Нэг smoke оруулаад ирсэн. Техногийн хоёр kill. Йоо, Элиш дээр Техно нэрэн Inferno. Зяачаар хоёр тал ороод ирсэн. А дээр авчаас хоёр тал хоёулаа унаад өглөө. 9 цаар Эмзэний хоёр. А-гийн хамгаалтыг сөрүүлсэн. Бомб А дээр тавигдж байгаа. За. Retake орж ирэхгүй байна Liquid-ээс. Гарбууны раунд Монголцын авах нь бол ойлгомжтой боллоо. Хоёулаа давхралтаа зогсцсон. За, Эмзэний Ultimate-ийг унагаачихсан. Элиш дахиад ард нь байсан. Ард нь дахиад нэг тоглогч бай ойрхон байж байгаа гэж бол төсөөлөхөд бол хэцүү л дээ. Малбас техног унагаагаад 910 trade хийж байгаа юм байна. Shui 57-тэй. Би дээр ганцаараа авч байна. 3 9 3 А дээр хоёр тоглогч байгаа даа. За, Элиш тэгээр тойроод Б рүү тусламжин дээр ороод ирсэн байна. Кобра Блиц 2. Бомбтой гол руу даваад ороод ирсэн. За, Наф 57-тэй сайтан дээр байж байгаа Arch руу бариад байгаа. За, Arch яваад орцсон доо Блиц дээр хоёр тоглогч өөдөөс нь ирж байгаа. За, машины ард Стигийн кар дээр хоёр тоглогч байгаа. Хоёуланг нь унагаачихсан. Наф А дээр байсан гэдгийг бол мэдж байгаа шүү дээ. За, энэ library гарч ирэх гээд байна. За, хоёулаа барьж байгаа унагаачих гэсэн. Монголцынхон хоёр тэг болгосон. Liquid Force by round алдаж байгаа. Одоо бол Eco орно. За, Malbs Techno дээр нэг дарчлаа. Мактен олоод авсан. Энэ хооронд Эмзэньо. Бойлер дээр Иличиг унагаац. Ultimate дахиад ард нь P250-тай байгаад байгаа. За, гол руу пикэлсэн. Эмзэний айбсаас харж байхад нь Ultimate гарч ирээ пикэлчлээ. Эмзэнийг 2 kill. За, Cobra-ын оронд нь Shuig банан дээр унагасан. Өө, Cobra зэрэг 2 kill ороод ирсэн юм байна да. Nafi USB Sandbag ард байгаа. Cobra зэргийн 3 kill амжилттай. Техно Maps-ыг унагаачихсан бананы кар дээр. За, шүү хоёр байгаа даа. Байсныг smoke оруулаад ирсэн. Техногийн 2 kill. Йоо, Элиш дээр Техно нэрэн Инферногийн Б үнэн эзхэн чинь айлал талаасаа. А тэр гурван тоглогч байгаа даа. За, flash хийгээд Арч гүйцсэн. Ultimate Blitz-ийг унааж байгаад буцаад нээдэн дээр нэлиж яваад өглөө. За, тэгэхээр тэр чигээр Арчаар Б рүү гүйцээ. Nafi M4 Quad дээр boost-лээд авцсан байна. Malbs Наф хоёр хоёулаа quad дээр байгаа. За, энэ чи utility хийх боломж байхгүй байна. Utility гүн байж штэ. За, quad дээр авч хоёр тоглогч хоёулаа унасан. Ultimate АК олж ирээд бананаас ороод ирлээ. 2-ын эсрэг 2 болсон. 910 9 HP-тэй хийх utility байхгүй. Аль аль багийн тоглогчдод utility байхгүй байгаа даа. За, MZ-н бол энэ ч тоглолтод контактн дээрээс нь 910 гар энэ хараа нуруугаар бол хоёр төлж яваад 910 яа 910 гоё timing. 5 тэг боллоо. За, гэхдээ сая бол Liquid-ийн Eco round байсан. Яа, хоёр нэт ороод ирсэн. За, damage гайгүй дээ. Mal Smoker ямар амар spam ч юм та. Technoblitz хоёрыг банан дээр унгаачлаа. Карло уг нь гоё flash олж ирсэн. Аа яа, MZ-ний smoke цахлаар гараад ирсэн. Элич бариад байж байлаа. За, яасан цаар Cobra-сера таван тоглогчийн эсрэг хоёул нь үлдэж байна. Энэ АК-нуудаа гарч чулуудах юм яах юм? За, Наф бүр second mid дээр энэ house-аар дайрцсан байна да тэр чигээрээ. Dark араас нь локлох гээд байгаа. За, 5-1 боллоо. Malbs-ийн. За, тэр smoke-оор spam-ддаг буудалд. Энэ раундыг шийдчихлээ. За, Malbs Техног нь гарцсан. 2-2-оор солиод авлаа. CT-гийн smoke авахгүй яа сая. Ам үлдсэл кросслж амжлаа да. Нэг молитой. Эмзэг 2 kill байсан. И за 9 цаар Нафиг унгаа зараас нь ultimate буугаа гаргаж амжсангүй trade хийж амжаагүй. Сэйвлэхээр болж байгаа юм байна. Kit байхгүй. EliGE ultimate хоёрт. EliGE гэхдээ чи exit бариад байна банан дээр. Ultimate бас тэгээсээ барьцсан энэ чи. Буу сэйвлүүлэхгүй гэдэг байгаа. За, Blitz. Апсэвлсэ. Зяната Blitz. Банан дээр Smoke-оор spam-цсан. Дахиад хоёр дахь kill-ээсэн. Дахиад шүүгийг 46 таа болсон. Нээд нэмж орж ирээ 7-той болгочихж байгаа. Эмзэнё дахиад энэ чи гол дээр smoke цахлаад ороод ирсэн. EliGE хоёр дахь удаага Эмзэнёг яг иймэрхүү байдалтайгаар унагааж байна. Улаан тоглогчудаа энэ шүүе. За, тэр молын дээр яваад өгч байгаа харагдаж байна. За, хүний давуутай Наф Би дээр ганцаар байгаа. За, молын дээр штат quad дээр байсан тоглогч. Баганы аруур яваад орчлоо. Я, гурван тоглогч дээр нээд ороод ирлээ шүү. Наф Блицийг унагаачихсан Кобразера trade-ийг нээж байгаа. EliGE кит байгаа. 3 эсрэг 1. За, үзвэл үзэхээр юм байна да. Яа 9 зар байна. Буудалд илүү байлаа. Банан дээр Liquid-ээс 3 тоглогч хамгаалтыг оруулаад ирсэн. EliGE-ийг чулуун дээр пүүсч гаргаж ирээд Техног унагасан. И Malbs smoke-ны араас ямар амар буудаад байна. Кобра зэрэг дахиад smoke-ны араас spam-даад маачиж байна. За, дахиад Блицийг. За, Блиц сайн Smoke-ны ард. Усан да. За, Malbs дахиад smoke-оор гэж гарах гээд байна уу? 910 чи буу байгаа яваад байгаа. Яа Malbs тулаад ороод ирж байна. Smoke criminal юм аа, Malbs бол нэрээ ялтч байхгүй. За, бомб арч дээр унж байгаа 910. Энэ раундыг авахад бол хэцүү болсон. Гайсан. За, энэ долоогийн баг 5 smoke-ны араас хөө. За, Техно Blitz 2 банан руу utility-гээд ороод ирсэн. Дахиад ард Malbs байгаа тэр Молын дээр шатаад 18 HP болсон. За, энэ удаа Blitz Smoke-оор spam-чиж байгаа юм. Spam чайлсангүүдээ нэг сум явууллаа. Ultimate тэгээс ороод ирж байгаа. Smoke луулцсан. Үүстэй smoke руу. Дараатал spam-дж байна да. Хоёр талаас. Стиг smoke дуусчлаа. За, МЗ-ийг хүлээцэн дээ. 900 Blitz 2. За, бомб бол энэ ч тавьчих хэрэгтэй. Анхаарлыг нь. Татаад. За, MZ-ийн Ultimate-ийг унагаачихсан. Naf Construction-д байгаа тоглогч. За, тэр чигээр site руу давж байна. Blitz хараад хоёр талаас нь crosslоод барьцсан байгаа даа. 8-2 болж байгаа. Орсон. Шүи Naf 2 site-наас авч байгаа. За, шортоор алхаад орсон доо. Нафийн хувьд өндрийн араас аваад байгаа. Site-ны мухад шүүе орцсон. И араас нь элийж ороод ирлээ. Нааш дээрээс нь тоглогч 913 эсрэг нэг үлдсэн. За, Молид бомб дарж байгаа. Монгол зайхан раундуудыг авч байгаа ч гэсэн мөнгө бас хураагдаж амжаагүй. За, Элич 2 kill. Орж ирсэн 8-3 боллоо. Байгаа. За, чи элийч мухлуу орсон байсан. Кобрас хоёр хоёулыг унагаачихсан. Дахиад Malfa site-наас Арчлуу pick лээд хоёр тоглогчийг унагаачихаж байгаа юм байна. Нафийн байрлал бас эвгүй байгаа танд чи headshot дээр буюу жижиг битэнд байгаа тоглогчтой smoke дээрээс spam сан 912 kill амжилттай. За, Ultimate op-тай голоос орж ирнэ. Лицен Tech 9 short-оос орж ирэхийг авцаасан. За, Ultimate Apps руу явсан. Үгүй 910 site руу харсан байж лаа. За, энэ чи Blitz Tech 9-тай short руу бүр гарцсан байгаад байгаа. За, site руу яваад ороход нь араас нь алах нь ойлгомжтой. Вүү! Blitz-ийн аймар Tech 9-ы боодолд орж ирсэн. Техно B дээр авч байгаа Техногийн duel. За, гүсэ. Апсаар 3 тулш орж ирнэ. 910 Нафиг унагаачихсан чи пит мол дуулсан байгаа таа. 912 kill хийсэн. Эмзиньо нэгэд нэмээд нэгийг унагасан. За, ямар ч тач 2 эсрэг 2 болголоо. Шүү ультимейтээр хоёулаа damage авчихсан. Нэг нь 33-тай, нэг нь 46-тай. Хоёр тоглогч байна. А дээр бомб тавьсан. Шүү Техног унагаачихсан. Блиц. Сайтанд ойролцоож хоёулаа байгаад байна. Яа, за шүүгийг унагаас Ultimate Red-ийг амжилттай оруулаад ирсэн. Гарбууны раундыг Liquid авч байгаа. Олол авсан сайт бол уг нь яваад орлоо. Эмзэн юм. За. Бойлерын балкон руу нэг тулж орсон гэдгийг бол мэдсэн байгаа даа. Нэлий жимзэнэг унагаачихлаа. Хоёр SMG тулсан. За, энэ дээр бол яг MP7 арай хүчтэй л дээ. Damage арай өндөртэй буугаад. SMG дотроо. За, Cobra-сээр Нафиг бойлер дээр унагаачихсан. Голоор дахиад хоёр тулж ороод ирсэн. 910 Smoke-ийн захалцсан байж байгаа хэлиж бариад авлаа. Хүний давуутай гурван тоглогч гурвуулаа голоор ороод ирсэн. Апсаар орж ирэхээр боллоо гурвуулаа. За, гоё кросслоод хоёр талаас нь ачаад авцсан байгаа даа да. Техногийн 2 kill. Cobra Sera. Мо 2 kill хийсэн байна. 14. За, Tech 9-ууд хаашаа гүйх гээд байна. 4 flash-тай, 3 smoke-тай. Яарч утчихж байгаа. 910 Alps-ыг банан дээр унагаачихсан. Dark-аас гарч ирээд уналаа. Эмзэнио нэмээд Нафиг оройд авч байна. За, Арчи Smoke-н дээр Шүи Илиж хоёр яваад орцсон. Илиж 31 HP-тэй өөрөө бомбтой явж байгаа. За, араас нь Блиц гол руу зүүд ороод ирсэн Эмзэнио short-оос гарч ирээд. За, питнээс унагаачих шиг боллоо. Тэгээ Илиж 2 kill. 31 HP-тэй тоглогч яваад байна. Tec-9-тай. B дээр 9 цаар. Сайт нь байсаар байгаа. За Cobra Личиг Рад авч байна. 11-4. Одоо Liquid мөнгө байхгүй чинь дахиад Force buy орж ирэх юм уу? Эсвэл 12-оо өгөх юм уу? Одоо яг л энэ сонголтын өмнө тулж байгаа. Zero damage. 910. Оптой шууд гол пикэлсэн. Эличиг энэ чи таагалчлаа шургадаг дээр. Зөрөөд Монголцоос double нэт Malbs дээр орж ирсэн. За модон дээр орцсон байсан тоглогчийг нээдлээд унагаачихаж байгаа. За my point 12-ыг нь өгье гэж байгаа юм байна да. 910 ультимейтыг унагаас Элич Диглэр trade хийчихэж байгаа юм байна. Техно араас нь банан дайрсан. За Кобра Зера. Арчаас шүү Элич хоёрыг унагаасан. Нафи мэдээлэл нь ойлгомжтой ороод ирсэн. 12-4 буюу Монголцынхон map point-ыг авч байна. 8 раундыг дараалж авах шаардлагатай болсон Liquid overtime гаргахын тулд. За Кеннис double нэт оруулаад ирсэн. Liquid-ийн utility-нд ер нь damage авч байгаа тоглогч байхгүй байна да Монголцоос. Техно flash аваад дагуулсан да Smoke-оор хоёрыг унагаачихсан. За араас нь Malbs орж ирээд B-гийн хамгаалтыг авч хоёр тоглогч хоёулыг нь за чи communication алдаа үүссэн. Тэр хоёр smoke явуулж чинь Liquid-ийнхэн. Яг 3-9-3. Мадсыг бас нэг тааглаад авч байна. Гурвуулаа C-гээс орж ирсэн Монголын гурван тоглогч. За retake. Монголын retake, сайтны retake. Гурвуулаа киттэй юм байна. За сэвэлж байгаа юм байна. 12-5 болсон. Уг нь сая чи техно хоёрыг гоё унагасан да. За Маркус хүний чи молын дээр шатаад тулаад ороод ирж байна. Кобра зэрэг унагаачлаа. Нээдлүүлсэн 19 HP-тэй дахиад нэг нээд байна уу? Гараа явчлаа бананаас. Ультимейт буугаас ирсэн. Техно Б дээр ганцаар үлдсэн. А дээр гурван тоглогч ороод ирж байна. Liquid-ийнхэн бомбтойгоо банан дээр л байгаа тань да. Блиц хэмжээний хоёр апсаар дайраад байгаа. За 910 оп. Б дээр ирлээ. 910 шүүийг унагаачихсан. Техно нэмээд Мацыг ороод авлаа. За элиж сайт руу орж яваа. Элиж Техног унагасан. 3 эсрэг 3. 912 дахь килл 2 эсрэг 2 боллоо. Хэмжээний бананаас орж ирнэ. За ультимейт унсан. Наф хоёрын ард байгаа тоглогч. Dark Smoke гэж байгаа. За Нафийн байрлал нь ойлгомжтой болсон. 910-аас 3 кил ороод ирж байгаа юм байна. 13 7-оор ийнхүү Монголзынхан өөрсдийн гэсэн Inferno map дээр очсноор Decider map Nuke үзэхэр болж байна бид бүхэн.